За сайн байцгаана уу? Өнөөдрийн бичлэгээрээ өөрөө уншсан номын тэмдэглэлийнхээ part 3 гэсэн хэсгийг оруулах гэж байна. Тэгээд өнөөдөр болохоор 21-с 30-р номын тэмдэглэлээ бол танилцуулахыг бэлтгэсэн байна. За ингээм хамгийн их номын тэмдэглэл рүү орцгоё. Бүсгүйн код Барбара Коркорон. За Барбара Ан Коркорон гэдэг эмэгтэй бол Америкийн нэгдсэн улсын хөрөнгө оруулагч бизнес эрхэлтэй эмэгтэй байгаа. За тэгээд Манхэттны үл хөдлөх хөрөнгийн хатан хаан хэмээн нэрлэгддэг бизнесийн салбарт маш амжилттай явж байгаа юм юм бтэ. Өөрийнхөө амьдралаас хөдөлж энэ хүн номыг бол бичсэн. Тэгээ өөрөө 20 гаруй настай байхдаа зөөгч эрхэлдэг байсан. Тухайн үед өөрийн найз залуугаас $1,000 зээлээд өөрийн яг хүсэж бодож байсан тэрхүү бизнесээ эхлүүлсэн. Өдгөө Нью-Йорк хотын үл хөдлөх хөрөнгийн зах зээлд тэр бумаар хэмжигдэх бизнес болтол өргөжинд томорсон байгаа. Тэгээ бүсгүүчүүдийн өөрөг оролцоо бизнесийн салбарт бол маш их байдаг. Тийм учраас бүсгүүчүүд биенээ дэмжих нь бол хамаас чухал юм аа. Бизнес гэхээр эрэгтэй хүмүүс биш харин эмэгтэй хүмүүс ч гэсэн энд бол маш амжилттай манлайж оролцож чадах юм а гэдэг санааг энэ хүн номороо зохиолч өгөхийг хүссэн байгаа. Цайлгсад Дэ Бүжил хаан. За энэ хүн номын зохиолчийн дэлгэрэнгүй мэдээлэл олдог учраас мэдээлэлд оруулаад үлдээсэн байна. За энэ ном нь болохоор ирээдүйн амжилт, сэтгэл зүй зуршил, хүмүүжлийн талаар гайхамшигт нууцуудыг бол агуулсан. За хэдийгээр энэ ном бүхэлдээ яг хүний хөгжлийн талаар бичигдсэн ч гэсэн дэ улс орны хөгжлийн талаар олон гайхалтай санаа болнёс олж авах шаардлагатай байгаа. За манай улсын хүн амын ядаж 20-30% нь еврей хандлагатай байх юм бол бид хөгжил төвшил гэдэг зүйлийг ярих юм байна гэсэн санааг үлдээс хамгийн чухлаар бол тодтож авсан байна. За тэгээ номынхоо хэмжээ хийхдээ энэ еврейчүүдийн тугныхаа тэмдгээр ингэж чимэглэж хүрээлсэн байгаа. За дараагийн хуудсанд би тухайн ном дээр гарч байгаа 1 2 3 4 бүлгээс тус тусаас нь ямар ямар чухал санаануудыг авсан бэ гэдгийг дээр бол тус тус нь бичсэн байна. Еврей ээж байх гайхамшиг, бэрхшээлийг сөрөгч еврей сэтгэл зүй, хөгжлийг дэмжигч еврей онцлогууд, гих мэлтэр еврейчүүдтэй холбоотой, бас санхүүтэй холбоотой маш чухал санаануудыг бол эндээс тусгаж авсан байгаа. Еврей хүмүүсийн боловсрол болон амжилтын нууц. Кужи Хаг. За Кужи Хаг гэдэг солонгос хүн энэ хүн номыг бол бичсэн. За энэ хүн номоо бичгдээ еврей хүмүүсийн хүүхдүүдээс гарах барилгыг солонгос улсын хүмүүстэй харьцуулж бичсэн юм хүний хөгжлийн ном байгаа. За номыг уншиж байх үедээ солонгос улсад одоо гардаг бүхэл болохгүй байгаа зөүлүүдийн маш шүүмжлэлтэйгээр тод олон жишээтэйгээр юм хурц санаануудыг хөндөж еврей хүмүүсийн хүүхдүүдээ өсгөх арга барилтай нь тодор харьцуулж бичсэн юм ном байсан. Тэгээд эндээс мөн адил солонгосчуудын хүүхдүүд өсгөх арга барил нь ямар байдгийг, ямар үр даварт, ямар хор өршөлт үргэж байгаа бас эндээс бас нэмэлтээр бол харах боломжтой. Тэгээд энэ номоос авах санаанууд маш их байсан учраас одоо хоёр нүүр дүүрэн энэ зүйлийг бол бичсэн байгаа. За тэгээд хүүхдээ яаж өсгөвөл ямар байдлаар хандвал ирээдүйд маш амжилттай сууд ухаантуудын нэг болж чадах юм бэ гэдэг арга барилаар энэ Кужи Хаг зохиолч бүр өөрийн биеэр судлаад тэрэн дээрээ өөрийнхөө улсын жишээн дээр авч үзээд ингэж нэгүү бичсэн ном байгаа. Хатагтай Перерини онцгой хүмүүсийн асрамжийн газар 1-р бот Ransom Reads. Джейкоб гэдэг нэгэн хүүд өвөө нь үл итгэм гайхамшиг түүхүүдийг ярьсан арл. Хүү өсөж томрохын хэрэг тэдгээрт идэхээ болж гинэ. Гэнэт нэгэн өдөр өвөө нь хачин амтны дайрлалд өртөж, сүлжин амьсгалаа хураах мөчтөө ач хүүдээ үл мэддэх үгсээ захиж үлтэнэ. Хүү цусан тутагтсан өвөөг ихэнд ирэхэд аимшигт араатанг олж харна. Гагцгүй Джейкобд л харагдах тэр чухам юу байв? Хүү өвөөг ихэнх сүлжин цахиасыг биелүүлэхээр аялалд гарахаар зориг шулууддаг. Түүнд чухам юу тохиолдох бол? Замлаан тайлагдахгүй учир битүүлэг асуудлууд ар араасаа хөөрсөөр. Энэ хүн номыг бичсэн зохиолч Ransom Reads баг ахтаал сүнсний тухай түүхүүдийг сонсох дуртай байсан иймэрхүү төрлийн уран зохиолын номуудыг бичгэд хүргэсэн байдаг. Энэ хүн ном нь маш сонирхолтой өвөрмц хэлбэрээр бичигдсэн. Түүнээр нэмээд Европын фото зургууд, бодит зургуудыг оруулж түүнээрээ дүрээ болгож бичсэн байдаг. За жишээлбэл энд Европын хүчтэй охин, үл үзэгдэгч хүү, ургамал ургуулагч охин, толгойнхаа ардалд илүү амтай охин гих мэтэр им өөрмөц бодит зургуудыг номон дээрээ оруулж түн дээрээ дүрс дөрүүдээ гаргаж бичигдсэн им уран зохиол юм маш сонирхолтой ном байгаа. Тэгээ Джейкоб гэдэг хүү эдгээр онцгой хүүхдүүдтэй хэрхэн уучирч уулзаж ямар адил явдал гарч байгаа талаар ихний бодит дээр нь бол гардаг байгаа.
Хатагтай Перерини онцгой хүүхдүүд Хоосон хот 2 дугаар бит Ransom Reeds. Хатагтай Перерини онцгой хүүхдүүдийн асрамжийн газар ихэлсэн Европын адал явдал Джейкоб Портман шинхэн найзуудтайгаа дэлхийн онцгойчүүдийн нийслэл Лондон хот руу аялж байгаагаар үргэлжлэнэ. Тэнд хайртай захирал хатагтай Перерини өнцөг булан бүртэн аюул занал нугцсан аймшигт хот байлаа. Джейкоб онцгой хүүхдүүдийг аялуу газар хүрэхээсээ өмнө Эмма Блум гэдэг охинтой хайр дурлалын харилцаатай чухал шийдвэр гарах ёстой болдог. Хоёрдугаар бот нь Хоосон хот гэдэг сэдвэр үргэлжилж байгаа 1940 оны 9 сарын 30-ны өдөр болж байгаа үйл явдал болоод орчин үед болж байгаа үйл явдалтай цаг хугацаагаар аялсан үйл явдал гардаг байгаа. За энд онцгой үгсийн тайлбар төлөвийг энд бичиж оруулсан байна. За онцгойчуд гэдэг нь яг ямар утгаар ойлгох юм гогцоо, эмрийн гэдгийг тайлбарласан ном одоо зүйлүүдийг би номоос нь татаж зурагтай энд оруулсан байгаа. Тэг үнэхээр яг ном кино үзэж байгаа юм шиг маш сонирхолтой тийм уран зохиолын гоё ном байсан. Хатагтай Перерини онцгой хүүхдүүд сүнснүүдийн номын сан 3 дугаар бот Ransom Reeds. 3 дугаар бүлгийн эхэнд Европын хүчирхэг чадвараа олж нээсэн Джейкоб харуул хамгаалалт өндөртөө цамхагаас найзуудаа аврахаар түүхэн цаг үед аялна. Түүнтэй хамт агаараас ч хөнгөн охин болох Эмма Блум, онцгой хүүхдүүдийн үнэрийг таньдаг Эдисон Мак Хенри гэдэг нохой хамт байдаг. Тэд орчин үеийн Лондонгоос Викториагийн үеийн аймшигт ядуусын хорвол болох Чөтгөрийн талбайд очдог. Энэ л газарт онцгой хүүхдүүдийн хувь тавилан бүр мөсөн шидэгдэх болно. Энэхүү бүлгийн гол онцлог зүйл нь Джейкоб өөрийгөө Европын чадвартай хүүхэд гэдгийг олж мэддэг. Тэрхүү чадвар нь бусад хүмүүсийн олж гарч чаддгүй мангасыг харах чадвар байдаг. За тэгээд онцгой үгсийн тайлбар дээр хоосон зүрхт мангас, цагаан нүдэд мангас гэж ямар мангас төрлийн мангас байдгийг мэдэн тайлбарлаж бичсэн. Тэгээд шинээр бас нэлээд хэдэн дөрүүд болон нэмэгдэж орж ирсэн байгаа. Тэгээд онцгой хүмүүсийн ирээдүй шийдэх юм баатарлаг тулаан болж өрөндөө ийм сонирхолтой 3 дугаар ботны үргэлжилдэг байгаа. Харвардын оюутнууд хэрхэн суралцдаг вэ? О Паттерсон. Харвард нь Америкийн нэгдсэн улсад 1636 онд байгуулагдсан юм сургууль. Харвард өнөөдрийн хүртэл Америкийн нэгдсэн улсын 8 ерөнхийлөгч, олон ару Нобелийн шагналтан, Пулитцерийн шагналтан, дэлхийн хэмжээний олон компани удирдагчдыг төрүүлэн гаргаад байгаа. Энэхүү ном дээр Харвардын их сургуулийн нэр хүнд боловсрол олох чадвар, за тэр дундаа оюутнуудынхаа шаргуу хөдөлмөр, ололт амжилт, сууд багш нарын арга барил зэрэг Харвардтай холбоотой бүх мэдлэг мэдээллийг агуулсан ном байна. Ялангуяа оюутнууд нь хэрхэн суралцаж, ямар арга барилаар хичээлээ судалсаар амжилтанд хүрдгийг, тэдгээр яаж хичээдгийн талаар нь бол өгүүлсэн байгаа. За энэ хүн номын 10 бүлэгтэй. За залхуурал бол хамгийн том алдаа. Өөртөө ихтэлтэй байхын гайхамшиг, чин сэтгэлийн хүч, хөдөлмөрл дахин хөдөлмөрл, сургалцхуйн гайхамшиг, бүтээлч сэтгэлгээ, цаг хугацааг үр дүндээ ашиглах, өөрийгөө удирдах, хүсэл мөрөөдөлгүй хүн хамгийн хөөр хилэлтэй, боломжийг алдахгүй байх гэсэн энэхүү 10 бүлгээс бүрддэг. Энэхүү номыг уншаад би яг яаж суралцж байгаа юм бэ? Харвард оюутнууд ямар амар суралцдаг юм бэ гэж өөрийгөө үнэхээр голох мэдрэмж бол төрсэн. Миний ингэж ном уншиж байгаа энэ Харвард оюутнуудын ном уншиж байгаа хажууд бүр үнэхээр юуч биш юм бэ гэдэг бодол хүртэл төрсэн юм. Одоо маш их одоо мотивац өгөх тийм төрлийн ном байж чадсан. Тренд бүсгүй. Тэ Гүлдаурын. Цаг үеийн хүлээлүүлэн алхах эрхэмсэг бүсгүүдэд зориулсан энэ ном байгаа. Гүлдаурын гэдэг зохиолч Мюсийн олон улсын харилцааны сургуулийг төгссөн, тренд бүсгүй стартапыг үүсгэн байгуулагч, энтерпренер, хуучны хөгжлийн тасгалжуулагч юм ундаг зохиолч юм гэдэг байна. За, уг ном нь болохоор тренд гэдэг үгнийхэн өсөлт тус бүрээр нь номын бүлгийг бол гаргаж бичсэн, маш тийм эмгэцэгцтэй, дараалтай бичигдсэн ном байгаа. За, time буюу цаг хугацаа, relationship буюу харилцаа, education буюу боловсрол, Nisus буюу гоо сайхан байдал, diligence буюу дайчин чанар, yoga буюу бясалгал, төвлөрөл, амьдралын мөн чанар гэсэн хэсгүүдээр
хуваагдаж эмгтэй хүмүүс юу хэрэгтэй юм цаг хугацаа цаг үеийн хүл нэлүүлсэн алхаж байгаа бүсгүй хүн ямар зүйл дээр анхаарах ёстой гэдэг талаар төлөв бичсэн юм сонирхолтой ном байгаа. Амьдралын тэнцвэрийн талаар за мөрөөдөлтөө мөнгө төл бид нар ухаалаг төлөвлөлттэй байх хэрэгтэй. Эмгтэй хүмүүс өөрийгөө арчилдаг байх хэрэгтэй. Өглөөний хүн байх хэрэгтэй. Харилцаанд хөрөнгө оруулах сэтгэлийн витамин буюу талархлыг үргэлж бичдэг бай. Тасралтгүй суралц. Хувцлалт, стил, имижээ анхаар. Эмгтэй хүн өрчин үедээ гадаа төрхөрөөч гэсэн, дотоод төрхөрөөч гэсэн гэрэлтдэг байх хэрэгтэй. Арьс болон үр сайчилгааны талаар гээд маш олон зүйлийн нэгэн цогц байдлаар агуулсан юм сонирхолтой юм байж чадсан. Miracle Me Тэг Улдаврын Үлдээрэн зохиолчийн дараагийн бүтээл болох Miracle Me буюу гайхамшиг би гэдэг ном нь менежмент, амбиц, хамтын ажиллагаа, манлайлал гэхчлэн тренд бүсгүй дараагийн түвшний чадваруудыг тусгаж өгснөрөө онцлог ном байгаа. Уг ном нь хувь хүний хөгжлийн менежменттэй хамтдахын хүргэж байгаагаараа тун сонирхолтой шинэлэг санааг агуулсан. За өмнөх томтойгоо адилхан байдлаар Miracle гэдэг үг нь тус бүрээрээ бүлэг болгож бичгсэн. Тэгээд менежмент, оюуны чадвар, хувьсан өөрчлөлт, амбиц өрсөлдөх чадвар, манлайлал, сэтгэл хөдлөл зэрэг зүйлүүдийг бол тусгаж өгсөн байгаа. Тэгэхээр хүн бүр өөрийнхөө амьдралын цор ганц менежер нь бол байж чадна. Би бол менежер гэсэн санааг илүү тусгасан юм нэм байгаа. За энэ дээр нэмээд карьер менежмент, өнгийн менежмент, стресс менежмент, цагийн менежментийг хэрхэн зохицуулах ёстой юм гэдэг зүйлүүдийг бол тусгаж өгсөн. Хамгийн хурдан хувьс гэдэг юм зарчим. Тасралтгүй хөгж, бүгд тайвшир. Нэг амжилтынхаа үрээр нөгөө амжилтаа тарь. Менежменттэй нэмэх нь манлайл байж, удирдах төгсөх ухаан гарна. Сэтгэл хөдлөлөө удирдах чадварт суралц. Надаас бусдын гэдгийн оронд биел оролцох ёстой гэдэг сэтгэлзүйтэй бол өнөөдөр би өчигдрийн биегээс ямар нэгэн байдлаар сайжирсан байх ёстой гэдэг зүйлийг намнаас тусгаж авсан. Би төгс эмхтэй биш. Иш ариун. Энэхүү номын гол агуулга нь бид амжилт гаргадаг, сайхан амьдардаг, аз жаргалыг мэдэрдэг. А гэхдээ бидний аз жаргал өөрийгөө өөр нэгэн эмхтэй хүнтэй харьцуулах хүртэл үргэлжилдэг гэсэн санааг гаргаж утсан. Түүнчлэн асар олон эмэгтэйчүүд өнөөдөр гоо сайхнаа, аж амьдралаа, мэдлэг боловсрлоо төгс төгөлдөрт үргэх гэсэн зорилгынхоо золиос нь болж хэрхэн амьдралаа чимээг хүн сүрүүлж байгааг сэрүүлж битсэн юм байна. Хамгийн чухал нь энэхүү чөтгөрийн тариагаас яаж гарах гарцаараглаг шинжлэх ухааны байдлаар урнаар дэлгэн битсэн. Эмэгтэй хүний амьдрал тохиолдож болох хамгийн гайхамшигтэ мөчөөл чиний амьдрал бусдад биш зөвхөн чамд зориулагдсан гэдэг нь ухаарах шин байдаг. Тийм учраас өөрийнхөө амьдралыг хизээж бити бусд хүнтэй харьцуул. Тэр перфекционизм гэдэг зүйлээс татгалз. Энэ бол маш вирус шиг зүйл. Тэгэхээр перфект байх гэдэг үзлээс бол өөрийгөө зүгээр л байгаагаараа үзэсгэлэнтэй гэдэг хүлийн зөвшөөр. Бусад хүмүүстэй битгий харьцуул, төгс ээж байх гэж, төгс эмэгтэй байх гэж битгий өөрийгөө зовоо. Бусдын аясаар өртөө байх хэрэггүй. Ямагт л өөрөөрөө бай. Цэцэгс хизээч хажуугийн цэцэгтэйгээ байрцдаггүй. Тэд зүгээр л дэлбэлдэг. Яг үнтэй адилхан эмэгтэй хүмүүс бид цэцэгс. Бид зүгээр л өөртөөрөө бай. Хитрүүлж битгий бод. Гих зэргээр эмэгтэй хүний өргөлж өдр тутамдаа бодож сэтгэлийн дарамт болгодог энэхүү бодит зүйлсүүдийг маш шүүмжлэлтэйгээр бодит жишээн дээр гараж бичсэн маш чухал санаа байсан. Эмэгтэй хүмүүсийн номыг уншаад өөрийнхөө тэрхүү сул талыг ойлгоод өрөөрөө байх талаарх төгс эмэгтэй биш маа гэдэг санааг бас энэс аваарэ гэж үлээ. Тэгээд чи байгаагаараа л төгс гэсэн санаар энэхүү номынхон тэмдэглэлийг дуусгаж байна. За би ингээд нийт уншсан 30 номын тэмдэглэлийг хүртэл нэг номын тэмдэглэлтэй танилцууллаа. Дараагийн парт 4 гэсэн хэсгээр уулзъя. Түгээр тай. Thank you.